сүрээ илгэсэн болчиход байгаа. Энэ их хурлын хяна шалгалтын үйлийн ажлын хэсгийн ахлагчаар бол би ажилласан л та. Тэгээд банк орон дээр хэлсэн. Гэхдээ гişүүдтэй хандаж бас хэлэх үг байгаа. Юу гэхээр 2019 онд орсон үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн одоо хамгийн гол хэсэг бол ард түмний засаглах бүрэн эрхийг хангаж парламентийн хяналтын механизмыг одоо хүчтэй болгох тухай асуудал байсан. За энэний хүрээнд төр нийтийн сонсголтын хүрээнд улсын хурл маань бол энэ нэр дэвшигч үе томилгооны сонсголтын асуудлыг бид хөөлчилсэн. Ингэснээр бол сүүлийн үед бол үндсүүлийн цэц дээчхийн одоо шүүхэд нэр дэвшиж байгаа хүмүүсийн талаар олон нийтийн дунд хэлэлцүүлэг хийгддэг. Тухайн байгууллагууд дээр нь дотоод ардчлалын зарчмаар одоо бас шалгаруулдаг гэдэг ийм юмнууд дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр одоо харамсалтай нь бол энэ дээчхийн шүүгч цэцгийн гишүүд ерөнхий прокурор дээр бол энэ танилцах зөвшөлтсхийн одоо ажиллагаа бол үндсүүл зөрчсөн гэдэг дүгэлт хийчихээр бид одоо өмнө нь явж ирсэн алдаагаа засчихсан зүйлүүдээ бол одоо хурчих гээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол байгууллага албан тушаалтнуудын хооронд яригддаг, хилцдэг байсан маш богино хугацаанд заримдаа 1-2 өдөрт шийдэгддэг байсан асуудлыг тодорхой цаг хугацаанд одоо 2-7 хоногоор, 3-7 хоногоор олон нийтэд танилцуулах боломжийг олгоод ингээ энэ нэр дэвшигч хүнийг бол талтлаас нь тухайн одоо томилох бүхэн эрх бүхэн итгээд ерөнхийлөгч гэдэг юм уу? Нөгөө талд нь танилцах зөвшөлдсөж байгаа улсын хурлч гэдэг юм уу? Түүнээс гадна улсын хурлын гишүүдийг өөрийг нь илгээсэн сонгогчид оролцоод ингээд энэ одоо төрийн гол одоо хууль сахиулах ажлыг хийдэг, үндсэн хуулийг чандлан сахиулдаг энэ албан тушаалтнуудыг ийм хяналтын нарийн шүүлтүрээр оруулдаг ийм механизмыг хийсэн. Тэгэхээр энэ механизмыг үгүйсгэх юм бол бид өмнөх байдлаар орно гэсэн үг. А гэхдээ цэцгийн дүгэлтэнд бол нэг авахар ганц юм байгаа нь бол дахин томилох үед бол яг одоогийн процедур бол бас зөв биш байна. Өмнөх хийсэн ажилтаны холбогдлоо үнэлт дүгнэлт өгч хэм эрсдэл байна гэж үзсэн байлээ. Тэр нь бол яг уу бид их хурлынхаа хяналтын үеийг энэ их хурл маань одоо нэг засаж сайжруулах шаардлага бол байгаа. Тэрэн дээрээ тусгаж болно. А түүнээс биш үндсэн механизмаа үндсэн үйл зөрчсөн гэдэг энэ танилцсаа зөвшөлдсөж байгаа. Яг хуучин шиг юм хэлбэрцсэн хандлагаар хуульдлаач гэдэг юм уу хэн нэгэн даргын үзмжээр шийдэгдсэн гэдэг энэ байдал руу буцаад оруулах байдлаар хийх юм бол энэ чинь маш том асуудал болох байхгүй. Тэгэхээр энэ үндсүүлийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авахгүй гэж одоо би энэ хуулийг одоо батлуулах ажлын хэсгийг өдөрч гэсэн үгээр хэлэхэд ингэж одоо үдсэн байгаа шүү. Тэгэхээр улсын хурл маань одоо энэ механизмуудаа цаашаа улам боловсруулан болох хэрэгтэй болохоос биш. Ингээ алга болгохт нь болоод ингээ хүлээвшүүрээд байж таарахгүй. А цэц маань бас өөрөө дахиж одоо үүсэх хэрэгтэй юм байгаамаа. Ийм байл суртаа байгаа.